Одоогоос 800 гаруй жилийн өмнө их говийн өмнөд умард хэсэгт олон овог аймгууд оршин тогтнож байснаас хамгийн том Хэрэд, Мэргэд, Татар, Найман, Монгол аймгууд улс гэрээн байгуулж туурга тусгаар оршиж байжээ. Хил залгаа зөрчдийн алтан улс олон монгол овог аймгуудын тархай бутархай байдлыг хэвээр байлгаж, уулгалан довтлож хүчийг мохоох хорон муу санааг агуулж байлаа. Эгэл жирийн монгол угсаатан төдийгүй эзэн хаадууд үе үеийн туршид энэ шударга бус байдлын золиос болж байсан нь тал нутгийн гадаад дотоодод хэдэн үеийн турш дүрэлзэн бадарсан дайн байлдааны шалтаг болон хувирсан юм. Тэмүүж үгүй. Танай татаарууд өчгөнүүрээ барсан адгийн амьтад байжээ. Татаарууд та нар манай монголчуудтай үүр дивийг эрхэмлэн явах адлаа. Яахаараа намайг зөрчдийн нухдуудад худалддаг билээ? Амбагай. Би Алтан улсын эзэн хааны тушаал зарлигийн дагуу төр тэрслэгч урвасан хулгай чамайг засгийн хуулиар цааслуулахаар нааш авчираад байгаа билээ. Мухар зэрлэг адгуус. Чи үхлийн өмнө өвдөгжиж ирж байгаа хэрэг үү? Хэрвээ та нарын худганы хурц зэвсгийн эрэнд Амбагай хаан би орь дуу тавьбаас омогт монголын үр сад биш болог. Амбагай, чи тийм хурдан үхмээр байгаа хэрэг үү? Тэгэх тусам чинь чамайг удаан тарчлаах болно. Алив. Наадхаа модон илжигт хадагтун. Зөрчид нухдуудаа, татаарчуудаа. Үр ач нар минь үүрдийн цусан өшөөг санаж явах болно гайгүй. Ариун онны усаар ундаалан өссөн монгол хүн ата атныхаа өмнө бууж өгч байсан түүх байдаггүй юм. Эд гавай гайхуулсан баатар эр хэзээ нэгэн цагт төрөн гараад итгэл эвдсэн өөдгүй яргачид та бүхнийг хүйс тэмтрэх цаг ирнэ. Таван хуруугаа тамтартал, 10 хуруугаа бадартал тэмцэж миний өшөөг авах болно. Манай эриний 1146 онд Монгол аймгийн хаан Амбагай өөрийн хэдэн шадар дагуулуудтайгаан Татар аймгаас ураг гуйхаар очтол татарын удирдагч Тэмүүжин үгээ итгэлийг эвдэн тэрнийг баривчилж Алтан улсад хүргэн өгсөн ажээ. Харгис хэрцгийгээр зард гарсан Алтан улсын Шизүн хаан тэрнийг амьдаар нь модон илжигт хадаж тамлан алсан байна.